таахны хэний өдрийн амгалан гэрийе. За бүтцийн оруулж ирсэн салыг зарчмын хувь дэмжиж чинь би зөвхөн 2 3 зүйл тодруулаад санд хэлье гэж бодсон юм аа. За яг энэ яамдуудын бүтцийн хувь зүгээр яг хэрэ химнэлтэй талаас нь харъя гэх юм бол барилга хот байгуулалтын яам, зам тээврийн яамыг бол дэд бүтцийн яам гэдэг ингээд явчих л хүн шаардлагатай байгаа юм л да. Энэ хоёр яам бол арай л илүү орон тоотой зардал чирэгдэл өндөртэй байна гэж харагдаад байгаа юм. Тэр агентлагуудын хувьд гэхэд бас ганц хоёр зүйлийг бас эргэж хараач гэж. За соёлын яамтай болж байгаа юм чинь соёлын газар бол нэг ачаалалттай биш байж магадгүй шүү. Та бүхэн энийг бас нэг хараарай. За төрийн өмчийн хороо бол одоо бүр хэрэггүй болсон юм шүү дээ. Өмч өвчл дуусчихсан. Одоо ингээл яам дот та хэдэн компанийн булаацлцсан. Ийм маягаар амдирж байгаа болохоос биш. Энд бол одоо тийм улс орны өмнө хүлээгээд байгаа хариуцлагатай юм ажил бол байхгүй. Энэ бүтцийг одоо нэг бас харах хэрэгтэй юм болов уу гэж. Гуравт нүүрсний асуудлыг эрчим хүчний сайдраар оруулсан юм. Тэгэхээр би бол одоо энэ Багнуур Шивава гэсэн нүүрсний уур хаанууд бол энэ салбарлуугаа очих юм байна гэж ойлголоо. Энэ зөв ер нь техгүй бол болохгүй. Ягаад гэвэл манай эрчим хүчний үйлдвэрлэлийн 80% чинь өнөөдөр одоо үндсэндээ нүүрсэн дээр ажилладаг станцууд дээр явж байгаа. Төлбөр тооцоо бүхэн станцаасаа шалтгаалж байгаа. Уйлдаатай байдаг. Тэгээ өмнө нь бол одоо хэрэг эрхлэх газрын харинд яваад байсан нь бол маш буруу бүтц байсан. Тэгэхээр энийг би засагч гэнэ гэж ингэж ойлгож байгаа нь зөв гэдгийг бас тодруулъя. За хөгжлийн бодлого төлөвлөлтийн хувьд бол би бас анхаарах юмнууд байна уу гэж хараад байна. Зүгээр яг аймаг орон нутгийнхаа хөгжлийн үүтэй уялдуулыг гэж хэрэг эрхлэхөө авчирсан нь бас буруу биш байж магадгүй. Гэхдээ энэ дээр нэг хэд хэдэн зүйл дээр асуудал үүсгэр байна. За энэ сангийн сайд хэрэгжлэхийн дараа хоёр бол хоорондоо байнгын маргалдаантай байх хэрэгтэй. Макроэдийн засгийн бодлогын төлөвлөлт гээд сангийн сайд дээр хэлсэн мөртлөө хөгжлийн бодлого төлөвлөлт гээд ахаад хэрэгжлэх газар дээр тавьсан байна. За хөрөнгө оруулалтын нэгдсэн бодлого гээд хэрэгжлэхтэй байгаа мөртлөө төсвийн хөрөнгө оруулалтын бодлого гээд мөн сангийн сайд дээр байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд үндэсний хөгжлийн газартаа байхтч дэр сүүлд тэр эдийн засгийн хөгжлийн яам байгуулагч дэр хамгийн гол маргаа юу вэ? Хин хөрөнгө оруулалтыг төлөвлөхөө гэдэгтэй л байсан байхгүй юу? Тэгэхээр одоо энэ ч гэсэн дахиад үргэлжлэх гэж байгаа гэсэн үг. Хоёрдугаарт энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийг авч явна гэдэг бол асар том бүтцээ. Тэнд бүх салбарын шилдэг хүмүүсд байж ээж энэ бодлого төлөвлөлт явна. Тэнд эрчим хүчний хүн байна, тэнд уулуурхаа хүн байна, тэнд эрүүл мэндийн хүн байна, тэнд боловсролын хүн байна, тэгжэж явна. А тэрнээс биш энэ хөгжлийн бодлого гэдгийг зүгээр эдийн засгч нар хийдэг гэж ойлгол энэ зүгээр л өнгөрсөн хугацаанд байсан шиг хэрэгждэггүй юм л бүтцээр байх болно. Энийг хий гэж байгаа бол тэр том бүтцийг хийж өгөхгүй бол би энэ гişүүдэд хэлээд байгаатай санал нэг байна. Энэ явахгүй. Хуучин бол 3-400 ч байлгүй хамгийн сүлд одоо тийм байсан байх. Бараг 500 хүнтэй байдаг байсан шүү дээ. Тэр хөгжлийн одоо бодлого төлөвлөлтийн хороч. Тэнд бүх салбарын шилдэгүүд байж ээж энэ салбаруудын бодлого тэр боловсролын бодлого энэ соёлын бодлого энд ч тийнд гардаг байсан байхгүй юу? Тэгэхээр энийг хийхгүйгээр зүгээр одоо хэрэгжлэх харьяанд гэдэг юм уу аль нэг юмны харьяанд авчид ялгаа байхгүй. Тэгэхээр энийг хийх юм. Яг одоо салбар салбарын шилдэгс суусан юм бөгөөд хөгжлийн бодлого төлөвлөлтийн газар байх юм уу? Тэрийг байгуулах юм. Байгуулах бол энэ дээр чинь харагдах байгаад байгаа юм. Энийг яаж хийх гэж байна гэдэг би асуув. Тэр байхгүй бол угаасаа энэ явахгүй. Явахгүй. Эдийн засгч нар бол хөгжлийн бодлого төлөвлөлт хийхгүй. Салбарын. Би тэгээ дараа нь тодруулъя. Юрой томхон гам дарга асуулт нарийл. За давасрын гүшүүний асуултанд хариулъя. За ер нь болвол яг орж ирж байгаа төсөл бол за өмнөх засгийн газрын хэмжээнд байсан засгийн газрын бүтцийг үргэлжлүүлээ доктортойгоор авч явъя гэдэг энэ ерөнхий концепцийн хүрээнд орж ирж байгаа юм аа. За энэ заашгүй шаардлага нь бол өнөөдөр бодтоогоор одоо бий болсон байгаа. Та бүгд бол нэлээд ойлгож байгаа. За эдийн засгийн болон одоо дэлхийн нийт за улс орны бүхий л нөхцөл байдал бол ийм одоо бүтцийн өөрчлөлттэй холбогдлоо ямар нэгэн шилжилт хөдөлгөөн хийгдэх юм бол одоо маш хэмжээний зардал гарах ийм одоо төсөл
зөвшөөрөл бол байгаамаа. Тийм учраас бол одоо үүний явсан яваад ирсэн 4 жилийн хугацаанд яваад ирсэн тэр бүтцийг бол доктортой уран цаашаа аваад явъя гэдэг юм. Ерөнхий концепц бол орж ирсэн. За соёлын ямыг бол шинээр гаргасан. Хуучин одоо яг хүчинд үйлдвэр байрж байгаа хуулийнхаа залтар боловсрол соёл шинжлэх ухааны яам гэсэн ийм яам байгаа. За эндээс бол соёлын тусдам гаргаад одоо бие даасан төрийн захиргааны төв байгуулах байх нь зүйтэй гэсэн ийм одоо шаардлагын улмаас бол энэ яамны бүтцийг бол оруулж ирсэн. За агентлаг нь болохоор соёл урлагийн газар нүгээр нь оруулж ирсэн. Тэгэхээр энэ соёл урлагийн газар бол одоо згсэн бас одоо сая өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол байсан үйл ажиллагаа явуулаад ингэ байж байгаа. За ингээд цаашаа аваа явахд бол болохгүй юм байхгүй гэж ингэж үздээ. За төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрыг энэ бол яг хэрэгтэй даваасны сайд. Энэ бол одоо заашгүй хэрэгтэй байгаа. За бодлогын зохицуулалтын хувьд бол одоо үйл ажиллагааны чиглэл за хариуцлах хариуцах ажлын үйлдэл холбоог бол зайлшгүй хангах энэ шаардлага бол байгаа. За ингээд хууль батлагдсан тохиолдолд бол засгийн газар дээр энийг шийдэх бүрэн болцоо бол байгаа. За нүүрсний асуудлыг бол эрчим хүчний одоо асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгуулах дээр оруулж ирж байгаа. За энэ эрхлэх асуудлын үрээр за өмнөх одоо хуулийнхаа зохицуулалтаар ч гэсэн энэ нүүрсний одоо асуудалтай холбогдлоо зохицуулалт бол хуулиараа эрчим хүчний сайдын асуудлын хүрээнд байсан тэр чигтэн л оруулж ирсэн. За хөгжлийн бодлого төлөлттэй холбогдлоо одоо яг хууль бол гарсан батлагдсан. За ингээд хүчин төгөлдөр болсон байгаа. За энэ хөгжлийн бодлого төлөлтийг яг биднес бол альтруу хэлсэн дээр ерөнхий концепцийн хүрээнд шинээр одоо нэгэн тийм өсөр үйл ажиллагааны чиглэлтэй бод юутай бүтцтэй ийм одоо яамыг байгуулах зайлшгүй шаардлага одоохондоо алга байна гэж үзсэн. Гэхдээ энийг өнөөдөр байгаа бүтцийнхаа хүрээнд аваад явах бүрэн болцоотой гэж харж байгаа. Энэ нь бол засгийн газрын хэрэглэх газар. За засгийн газрын хэрэглэх газар дээр бол салбар салбарын асуудлыг хариуцсан засгийн газрын эрхлентүүд ажилддаг. Тийм учраас одоо энэ болсон өвчнийхээ нөөц болцоон дээр тулгуурлаад энэ одоо хөгжлийн бодлогын төлөвлөлтийн асуудлыг аваад явах бүрэн болцоотой гэж нэг харж байгаа юм аа. За. За, доосон гүшүүн. 1 минут. Энэ өмчийн асуудлыг бол одоо яг өнөө цаг үед бол бид төрөнгөө менежментийн удирдлага гэдгээрээ одоо энэ сангийн сайд наавад явах болцсон байхгүй бид төрийн санд. Хувьцаагаа яаж яах вэ? Заримдаа зарж яах юм уу? Заримдаа ашигтай хувьцааг худалдаж авч яах юм уу? Энэ асуудал сангийн сайдын хүрээний асуудал болсон байгаа байхгүй. Тэгэхээр төрийн өмчийн асуудал бол одоо биш харагдаад байгаа юм аа. Соёлын яам мөн аялал жуулчлалтайгаа байвал зохистой. Ягаад гэвэл тэр музей зүзий түүхийн үнд толдруу тэгээд ийм зөүлүүд их аялал жуулчлал сонирхтдаг нь бол зүгээр байх гэж. Тэр хөгжлийн асуудлыг миний төрөнд хэлсэн салбарын шилдэгүүд байжээч хийдэг болохоос биш зүгээр ингэ хийхгүй. Тийм учраас тийм бүтц байгуулагаа цогтнаадах чинь явахгүй. Салбарын хамгийн шилдэгүүд тэнд байж тэр боловсролын бодлого, тэр эрчим хүчний бодлого, тэр уулуурхаан бодлого, тэр нарийн ширийн салбарын бодлогууд чинь гарганаа. Тэрнээс биш одоо зүгээр нэг яамны хажууд дайвар маягаар явах юм бол энэ хөгжлийн бодлого бол гарахгүй. Өнгөрсөн хугацааны алдаа тэр байхгүй юу? Тийм учраас би за мөнхөгийн өнч мөнхш бас.